энэ тухай мэдээлэлтэй танилцлаа. За нэгдсэн үндэсний байгууллагын судалгаагаар Монгол Улсын бэлчээрийн 90% нь сүлжээлтэнд өртөх эрсдэлтэй гэдэг үгэнсэн байгаа. А 76% нь бас сүлжиж эхэлж байна гэдэг үгэнсэн байна. Иргэнгийн сайдын мэдээд сүлжээлт буруулахын тулд одоо тэрбум мод тарих хөтөлбөр хэрэгжүүлэх мод тарьж эхэлж байгаа. Гэхдээ энэ бол сүлжээлтийг буруулах зөвхөн нэг л хэсэг нь. Энтэй холбоотой 3 асуулт асууя гэж бодож байна. Нэгдүгээрт тэрбум мод тарих зөвхөн одоо санаачлаад орхичих биш. Одоо энэ модны ургацын тосолсон уу юм. За тарьсан модны одоо тариад нөхөгөөд орхичих биш. Тарьсан модны хэдэн хувь нургаж байна вэ нэгдүгээрт. За хоёрдугаар асуулт Монгол Улсын засгийн газар энэ уулуурхай компаниудын одоо байгаль орчинд нөлөөлж байгаа байдал нөхөн сэргийх талаар шаардлага тавьж байна уу? Нутгийн иргэдтэй хамтарч ажиллаж байна уу ер нь? Хөрсний одоо эдгдлийг бууруулах талаар ямар арга хэмжээ авч байна? Одоо эртхэн энэ хүлээж авахгүй байхад байгаль маань нөхөн төлжөхөөс гэдэг нэгэн хэцүү байдалд орно л та. Хоёр дахь асуудал. Энэ тал дээр хамтарч ажиллаж гэнэ үү? Гурав дахь нь хөрсний бохирдлын асуудал байна. Ихэнх нь одоо хүний үйл ажиллагаанаас хамаарч байна л та. Тухайд бол уулархайн үйлдвэрлэл хөлөөж ахын гаралтай хог хаягдл хорт ургамал устгах хорт хойдсууд шатхууны гаралтай ба төвтөх нь эмнэлгийн хог хаягдл гэд. Нөгөө талаар бас энэ ил зад гайсан хувансар сав суудаг байна, хялгарууд байна. Эднэр хөрсн хаягдсанаас болоод одоо байгаль оршин бохирдж байна. Зарим нь гол горхор дамжиж нууранд ороод нуур яролж ивэд одоо цаг сүржих замыг устж байна. За зарим нь устлал орж байна. Энэ талар аймаг болгонд ч юм уу бүсчилсэн байдлаар хунсар хаягдлыг одоо боловсруулах үйлдвэр барих талар ямар арга хэмжээ авч байна? Хунсрын одоо бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх түүхэд боловсруулах асуудал дээр ягаад гэвэл энэ түүхэд нь бэлэн байгаа. Энэ тал дээр авч хэрэгж арга хэмжээ байна уу? Энэ талаар асууя. За 81 Баталцын Батэрдэн байгаль орчин ажилжуулж байгаа цайд асуулт дээр байна. Бэсэн гүшин асуултанд хариулъя. Нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан тооцоо судалгаа ажлууд дээр бид нар бас тодорхой хэмжээний араас нь ажиллах ажиллагаанууд бол хийгдээ явж байгаа. За ялангуяа сайн таны асуусан нэгдүгээр асуулт болох тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд бид нар нийт тарьсан мод уралтын хяналтыг бол бид нар хийж байгаа. За сая бол Өмнөгов аймагт хийсэн хяналтын тоог бас танд хэлэхэд нийт 2021 онд тарьсан модны 81% нь ургасан байна. 19% нь бол үхсэн буюу одоо дахин сэргээх шаардлагатай байгаа. За энэ юунаас улбаатай байна вэ гэхээр тухайн модны тарьц суулгацтай холбоотой асуудлууд үүн дээр бас нэгдүгээр төндөгдөж байна. Хоёрдугаарт тарих явцын стандартын асуудлууд үүн дээр бас өндөгдөж байна. Тэгэхээр Монгол Улсын хэмжээнд бид нэр чиглэл өгөөд ургалтын хяналтыг бол хийгээд явж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. За уулуурхан компаниудын байгаль орчны нөлөөллийн нөхөн сэргээлтийн асуудлууд дээр бол бид нэр сая Баян-Онгор аймгийн шин жинс сумнаас ирсэн малчтын сандлын дагуу бол хамтарсан ажлын хэсгийг байгуулад Баян-Онгор аймгийн 3 суманд бид нэр ажилуулсан. За үүн дээр бол нутгийн иргэдийн төлөөлөлөөс гадна байгаль орчин ажилжуулалтын яам мэрэгжлийн хяналтын байгууллага мөн одоо төрийн бус байгууллагын төлөөллийг бид нэр оролцуулж ажилуулсан байгаа. Нөхөн сэргээлтийн үрэнд бол байгаль орчин ажилжуулалтын яамнаас менежментийн төлөвлөгөөг баталж өгдөг. Менежментийн төлөвлөгөөн дээр тодорхой нөхөн сэргээлттэй холбоо бүхий тооцоо судалгааг бол оруулж тодорхой төсөв мөнгийг бол байршуулдаг ийм хэлбэр дээр явж байгаа.
За 3 дугаар асуулттай холбоотой дээр болвол хувцартай холбоотой асуудал байсан. За Монгол улсын нутаг дэвсгэрээр Монгол улсын Монгол орны хэмжээнд бол бид нар нийтдээ 1500 сэгт 113047 км явж орчны бичиглэл буюу энэ хөрсний зүсэлтийг бол 0-1 метр хүртэлх гүнд хийж энэ хөрсний чанар цөлжилтийг үнэлэх чиглэлээр бол судалгаа шинжилгээний ажлуудыг бол байгаль орчин аялжуулалтын яамнаас бол хийсэн байгаа. 1500 сэгийн АБ үе давхаргаас бол хөрсний сорьц авч шинжилгээ хийхэд бол шинжилгээний дүнгээр хөрсний орчин сул хүчлэгээс хүчлэг орчин 24.8%, саармын 37.4%, сул шүлтлэг орчин бол 37.7%-тай байсан. За ялангуяа энэ төвлөрсөн хот байгууламжийн хүрээнд бол Улаанбаатар хотын хэмжээнд хамгийн сүүлд бид нар хөрсний чанарын төлөв байдлын судалгааг 2020 онд хийсэн. Энэ судалгаагаар бол Сонгон Найрхан Багнуур, Налаах болон Баханга дүүргүүдэд хүнд металлын төвшин зөвшөөрөгдөх хэмжээнд бол байсан. Харин Скватор дүүргийн 1-р сургуулийн хашаан дотроос авсан цэгт хүнд металлын шинжилгээгээр цайрын агуулмж 363 мг буюу стандартаас 63 мг-аар их буюу одоо давсан. Баянгол дүүрэг мөн одоо 78.8 мг-аар барилгын койл Баянгол дүүргийн энэ Баянгол барилгын коллеж урдаас авсан цэгт бол цайр 326.8 буюу одоо стандартаас 26.8-аар Морин хуур төвийн урдаас авсан цэгт цайр 376 буюу стандартаас 76. Чингэлтэй дүүргийн 17-р сургуулийн хашаанаас авсан цэгт цайр бол 367.3 буюу одоо стандартаас 67.3. Гэх мэтлэнгээр ингээд тодорхой хэмжээнд стандартаас давсан богтлолтой байгаа нь бол тогтоогдсон. Тэгэхээр энэ тогтоогдсон 2020 оны хөрсний чанарын төлөв байдлаар бид нар нэгэн тогтоогдсон учраас энэ 1500 цэг дээр авсан шинжилгээний дүгнэлтэд үндэслэн орчны бохирдлыг бууруулах үндэсний хороон дээр бас сар мөжүүлэх үйл ажиллагааг бол оруулахаар ажиллаж байгаа. За ялангуяа энэ цөлжилттэй холбоотой асуудал дээр бол манайх нийтдээ уул нь бол 11 орчим тэрбум төгрөг жилийн хугацаанд бол шаардлагатай байдаг. Гэтэл 320 За баярлалаа сайн байна. За бэсийн гүшүүнийг минь тодруулъя. Энэ уулуурхан компаниучин газар ухч энэ чинь тэгээд явчаад байгаа л да. Нөхөн төлжил хийхгүй одоо орхой явчихж байгаа. Энэ дээр чинь одоо шаардлага тавьж байна. Нутгийн эрхтэй хамтарч ажиллаж байна. Ялангуяа энэ гол дагсан газруудаар ячаад одоо зарим газарт нь голын одоо голдрал алдагдсан, усан татардсан тийм асуудлууд байгаа. Энэ тал ямар ах гэмж авч ажиллаж байна. Хоёрдугаар цаагийн минь нөгөө аймаг урд хунсар шиг боловсруулах хөлдөр байгуулах талаар одоо ямар бодлого барьж байна вэ? За 82. За бисэн гүшүүний хариултанд асуултанд хариулъя. За тэгэхээр Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 2020-24 онд бол нийт уулуурхан олборлтын улмаас эвдэрч олон жил өргөцсөн 8000 га талбайг нөхөн сэргээх юм зорилт тусгагдсан байж байгаа. За байгаль орчин айлчлалын яамнаас 2020 онд бол улсын хэмжээнд эвдэрсэн газрын тооллогыг амжилттай зохион байгуулсан. Энэ тооллогын дүнгээр бол нийтдээ улсын хэмжээнд 30.7000 га талбай бол эвдрэлт орсон байгаа нь тогтоогдсон. Өөрөөр хэлэх юм бол уулуурхан олборлтын улмаас эвдрэлт орсон газрын хэмжээ жилэрх тусан өсөн нэмэгдсээр ирсэн. Аширгээр нь нөхөн сэргээгдсэн талбай хэмжээ бол багассаар буурсаар одоо өөрөөр хэлэх юм бол нөхөн сэргээлтийн ажил бол үнэндээ хаягдсан юм нөхцөл байдал донд бид энэ засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх энэ арга хэмжээг бол эхлүүлсэн. Ингээд нөхөн сэргээх ажил уулуурхан нөхөн сэргээлтийн ажил бол дан ганц байгаль орчин аялжуулалтын яамны хариулах одоо асуудал бас биш байгаа. Тэгэхээр энэ утгаараа бид засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр тусгасан зорилтыг хэрэгжүүлэх хүрээнд бол онцсой ажлын хэсэг байгуулъя гэж. За гүцэг харуулчих. 82. Тэ дөрөн сайтын одоо хамтарсан ажлын хэсгийг бол бид байгуулж одоо өнгөрсөн 2021 онд одоо ажилласан. Улсын хэмжээнд бол ажлын дэд хэсгүүдийг аймаг төсөвт байгуулж хамгаалалт арга хэмжээ экологийн цагдаагийн албатай бас хамтарсан
ажилчны үр дүнд бол энэ хууль бус ашигт малтмал олборлолт нөхөн сэргээлтийн ажлыг бол ихчмжүүлж чадсан. Өөрөөр хэлэх юм бол 2020 онд бол бид 1973 га талбад бол техникийн нөхөн сэргээлтийг хэрэгсэн. 2021 онд бол 2123 га талбад техникийн нөхөн сэргээлтийг хэрэгсэн. Өөрөөр хэлэх юм бол сүүлийн 2 жилийн байдлаар бол 4096 га талбад бол техникийн нөхөн сэргээлтийг хэрэгсэн байж байгаа. За биологийн нөхөн сэргээлтийн хувьд бол сүүлийн 2 жилд бол нэг 1300 гаруй гаад бол биологийн нөхөн сэргээлт хийлгэсэн байгаа. Энэ тоо хэмжээг бол өнгөрсөн одоо жилүүдэд хэрэгжсэн одоо жилдээ нэг 810 орчим хамгийн ихдээ бол 810 гаад бол техникийн нөхөн сэргээлт хийгддэг байсныг бол 2000 гаагаар одоо давуулж одоо ийм нөхөн сэргээлтийг хийлгэж ийм ажлын бас амжилт ахиц дэвшил гарч байгаа гэдэг бас гүшүүний асуултанд бол ийм байдлаар хариулъя. Нөгөө талаар бол бид бол энэ тусгай зөвшөөрлийн талбайд эвдрэлт орсон талбай бол нөхөн сэргээлтийн ажлыг эрчимжүүлэх. А нөгөө талаар эзэн холбогдогч нь тогтоогдохгүй байгаа олон жил хаягдсан юм талбайд бол энэ биологийн олон янз байдлыг дүүцэл хамгаалах ажлын хүрээнд бол нөхөн сэргээлтийн ажлыг хэлгүүлж байгаа. За мөн нөгөө талаар бол орон нутгийн одоо засаг даргын мөрөн хөтөлбөрт одоо энэ засаг даргын үйл ажиллагааны мөрөн хөтөлбөрт тусгасантай холбогдуулж нөхөн сэргээлтийн арга хэмжээг орон нутгийн цэвэрлэгээр бас хийлгүүлэх тал дээр анхаарч ажилласан. Мөн эзэн холбогдогч нь тогтоогдохгүй олон жил болсон талбайнуудын эзэн холбогдогчийг тогтоох байдлаар 437 га талбайн эзэн холбогдогчийг тогтоох экологийн цаг даагийн албанд бол 90 үсгэн шалгуулах байдлаар холбогдох арга хэмжээнүүдийг авч ажилласан. Мөн Сэлэнг аймгийн Ерөө сумын нутагт бол 59 техник хэрэгслийг одоо хурааж журамлаж одоо ач тээвэрлэж бид бол энэ хууль бус үйл ажиллагааг дасан зогсоож экологийн цэгийн хохирлыг одоо тооцоолж мөн нөхөн сэргээлтийн ажлыг бол хийлгүүлэх ажлыг бол гурвсан одоо Сэлэнг аймгийн цэцэргийн тамгийн газар уяатлах компани мөн байгаль орчин аялжуулалтын яамтай хамтарсан юм гурвсан гэрээ байгуулад ажлыг эхлүүлээд явж байна. Мөн энэ нөхөн сэргээлтийн ажлыг эрчимжүүлэх хүрээнд бол бас Эрдэнэ түүлдвэр төрөмжтө үйлдвэрийн газартай бид хамтран ажиллаад энэ 4 жилийн хугацаанд бол 2000 га талбай бол Эрдэнэ түүлдвэр бол одоо нийгмийн хариуцлагын манлайлалын хүрээнд бол нөхөн сэргээлт зөвхөр Сэлэнг аймгийн Ерөө сумд одоо холбогдох ажлыг бол эхлүүлээд тооцоо судалгааны ажил бол хийгдээд ингээд явж байна. Шинээрэн зарчимд. За ингээд улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлж дууслаа. Өдөөс хойш